Монгол Улсын их сургуулийг төгсөгчдөд гардуулах захиал албар. Монгол Улсын ууган их сургуулийг амжилттай төгсөж байгаа та бүхэндээ Монгол Улсын их сургуулийн захиргаа Эрдэмийн зөвлөл, Эрдэмийн хамт олон халуун баярыг хүргэж байна. Та өөрийн хичээл зүтгэл, эрдэмтэн багш нарын сургах их үйлсийн ачаар Монгол Улсын их сургуулийг төгсгөж дээд боловсролыг эзэмшиж байна. Хожимын амьдралдаа эрхэмлэж явах хэдэн зүйлсийг та бүхэндээ захия. Та бүхэн төрлөх сургуулийнхаа зүгээс захиж байгаа эрхэм хүндтэй захиал даалгавар хэмээн байнга санаж хэрэгжүүлж явахыг хүсэж байна. Та иргэнийхээ үүргийг ухамсарлаж явах ёстой. Энэ мөчөөс эхлэн таныг өөртөө байгаа сайн сайхан бүхнийг эх орондоо зориулж, ард түмнийхээ түүхэн замналын хуудсыг бичилзэж, эрхэм дэд бахархалтай үүрэг хүлээж байгаа. Эх орныхоо өмнө хүлээсэн ариун үүргээ эрт төртөө биелүүлж чадна гэдэг энэ бүхэн эргэлзэхгүй байна. Та амьдрал идэвхтэй байр суурийг эзэлж байх ёстой. Амьдралын багтал болсон үүргээ биелүүлэхийн тулд зөвхөн тэргүүний мэргэжилтэн байх төдийгүй та салбартаа тэргүүлэгч, манлайлагч, санаачлагч байж өөрийгөө байнга хөгжүүлж, боловсруулж байх ёстой юм аа. Ингэж гэмээн та эх орныхоо хэрэгцээ тэргэн байх эрхэм үүргээ үнэ ухамсарлах болно. Та зорилго тэмүүлэлтэй байх ёстой. Таны ажил амьдралын хөдөлгөгч хүч нь юунд ч саатахгүй, бадрамгүй тэмүүлэл, уужуу тайван сэтгэл, тасралтгүй суралцж байх эрхэм чанар гэдгийг битгий мартаарай. Сэтгэлээр сайхан яваа хүний хөл нь бүдрэхэд тэмүүлэл мөрөөдөл нь түшээд авдаг жамтай. Та ямар нэгэн ажлыг бүтээе гэж үнэхээр бадрамгүй тэмүүлэлээр зориглож чадвал таны тавьсан зорилгын тал хувь нь бүтсэнтэй ялгаагүй гэж эрдэмтэн тун онож хэлсэн байдгийг санаж явах хэрэгтэй. Мөрөөдлөө итгэлтэй, шин сэтгэлээр туйлбартай зүтгэх чанар та бүхэнд байгаа шүү. Та хойч үеийг хүмүүжүүлэх ёстой. Та болон таны дараагийн хойч үеийн залуучуудын өмнө ахад үеийг бүтээсэн нийгмийн гайхамшигтай их биелгийг үргэлжлүүлэх, цэцэглүүлэн хөгжүүлэх, Монгол орныхоо ирээдүйг хариуцах түүхэн үүрэг тулгарч байна. Та үеийнгийн залуучууд, өсвөр үеийнхэн, ялбалжир хүүхдүүдэд ард түмнийхээ нандин чанар бүхнийг шингээх, тэднийг нийгмийн сайн сайхны төлөө тууштай тэмцэгч, шударга, хичээнгүй, хөдөлмөрч байх үзлээр хүмүүжүүлэгч байх ёстой шүү. Энэ нь таны үүрэг зорилгын ориглонд гэдгийг ямагт санаж байгаарай. Хойч үе маань та бүхний үргэлжлэл юм аа. Та хамт олон харилцагч нартайгаа харьцахдаа хүлээцтэй, төвчээртэй, дүн шинжилгээтэй, илдэг боловсон хандаж байхыг хүсэж байна. Хэл яриа та бидний зүрх сэтгэлийн дотоод чанарын илэрхийлэл болж байдаг юм шүү. Та хамт олноосоо байнга суралцж байх ёстой. Хамт олон таны түшиг тулгуур юм. Цагаан сэтгэлтэй, шулуун шударга, нөмөр нөөлөгтэй, мэдлэг боловсралтай, амьдралын туршлагатай, ардын өв уламжлалыг дээдэлсэн сайхан дуурайлалтай хүмүүстэй гүн танилцаж тэднээс байнга суралцж явахыг хүсье. Та үр хүүхдээ хүмүүжүүлэх үүрэгтэй. Та үр хүүхдийнхээ гэр бүлийн хүмүүжил, ялангуяа 5 насны хоорондох хүүхдүүдийн хүмүүжилд онцгой анхаарч хүмүүжлийн талаар ардын уламжлалт зан заншил, олон улсын жишг, сайн сайхан бүгдийг шингээж өгөх ёстой. Энэ үед олсон хүмүүжил ирээдүйд оюун санаа, ёс суртахууны нандин чухал бүхнийг тусган авах дэвсгэр суурь болж өгдөг юм шүү. Та их сургуулиа дээдэлж явах ёстой. Амьдралын учир холбогдлын тухай элдв хэрэгцүүлэн бодож, ухаан суусан үед тань таны оюутан ах үе цагаа. Наран үүрд бандаж, дэлхий дээр мөнх зун ирсэн мэт баяр баясгалантай дэгдэж явсан залуу насны чинь нэгэн агшин та бүхтийн хичээлдэж, хөгжилдөж, уймэлдэж явсан энэ сургуулийн анги танхимд шингэн үлдсэн байдаг юм аа. Төгсөгч та Монгол Улсын их сургуулиар овоглож, төрлөх сургууль тань төгсөгчдөөрөө мөн бахархаж байх болно. Иймд та сургуулийнхаа нэр төрийг ямагт өндөрт өргөж яваарай. Бид танд туслана. Ажил амьдралын замд чинь мэдэхгүй чадахгүй зүйлсүүд олон тохиолдно. Та лекц, сурах бичих, гарын авлага, ажил амьдралынхаа талаар ямар зөвлөгөө тусламж авах вэ? Мэргэжил мэдлэгээ хэрхэн дээшлүүлэх вэ? Их сургуулийнхаа сургалтын үйл явцыг цаашид сайжруулах талаар өөрийн сан бодлоо дуртай цагтаа чөлөөтэй илэрхийлж байхыг хүсэж байна. Чухамхүү үүгээр дамжин багш шавийн сургууль төгсөгчдийн ариун холбоо тасрахгүйгээр үргэлжлэх болно. Монгол улсын их сургууль гэх нэг овогтой Монгол орныхоо хөгжлийг түүжээдэг эрхэм хүндэт төгсөгч та бүгдийнхээ ажил амьдралд хамгийн сайн сайхан бүгдийг хүсэн ерөөж байна. Монгол улсын их сургууль баяр хүргэе.